мэнд хүргэе. Бидний одоо туршлага солилцох аяллууд үргэлжилсээр байгаа. Өнөөдрийн хувьд яг ихээр уул уурхай сургалтын төвтэй танилцсана гэж байгаа маа. Энэ сургалтын төв дээр ингээд хэсэгчлэн очиж үзэн гэх юм бол ерөөсөө онгоцоор хэдэн цаг нисэн ерөнхийдөө практик дадлага ихтэй ийм сургалтын төв гэж танилцуулсан байгаа. Уурхайн компаниуд хөрөнгө оруулалт хийхдээ, хайгуул олборлтыг хийж орж ирэхдээ нутгийн уугуул иргэдэг за нөлөөллийн гэрээн дээрээ заавал ажлын байраар хангана гэсэн ийм гэрээтэй орж ирдэг. За тэд нар нөгөө уулынхан буюу уугуул иргэд ямар нэгэн уурхай мэрэгчлгүй байдаг учраас тэднийг зайлшгүй сургах хэрэг гардаг. Тэгээ ингэж сургахын тулд уурхайн одоо том компаниуд тодруулах юм бол одоо юунаудад үйл ажиллагаа явуулж байгаа алтны компани, за цайрын компани, за дээр нь одоо энэ баруун хойд мужид 3 том алмазны үйлдвэрлэл байна гэж байгаа. Тэр компаниуд тусдаа өөрсдөө сургалтын төвтэй байдаг. Гэхдээ бидний энэ очих байгаа газар бол нэг хүнд жилдээ $85,000 зарцуулдаг. Тийм одоо өндөр мэрэгжлийн дунд ажилтнуудыг бэлтгэдэг маш их эрэлт хэрэгцээтэй. За яг эрэлт нь ямар байна? Төгсөгчд нь шууд ажлын байран дээр очиод ажлын байрыг хангагдах ийм боломжтой. Ер нь маш зөв байдлаар энэ сургалтыг явуулдаг ийм нэлээд томоохон уурхайн төв байна. За эндээс бол манайхан маш чухал мэдээллүүдийг авч Dornod очиод боддоор нь хэрэгжүүлэх гээд үзье гэсэн шийдэлтэй гарсан. Уул уурхайн сургалтын нийгэмлэг гэдэг энэ байгууллага бол уугуул иргэдийн захиргаа, төрийн захиргаа, уул уурхайн үйлдвэрлэл хоорондын өвөрмөц түншлэлийн газар 10 гаруй жилийн түүхтэй энэ нийгэмлэгийн эрхэм зорилго нь уугуул иргэдэд хойд нутаг дэвсгэрийн ард иргэдэд уул уурхайн салбарт удаан хугацаагаар ажиллах, ажил олж өгөх гол зорилго гинэ. Сургалтын байгууллага дараа нь ажил олох тал дээр нь маш их анхаарлыг хандуулдаг. 2003 онд байгуулагдсан цагаас хойш уул уурхайн сургалтын энэ нийгэмлэг сургалтын хөтөлбөр хэрэгжүүлдэг төвтүүдий байгаагүй. Уурхайн салбар болон холбогдох салбарт ажиллах хойд нутаг дэвсгэрийн ард иргэдэг үнэлэх сургах ажилд оролдог ийм л гол үүргийг хүлээн ажилласан байна. Уул уурхайн сургалтын нийгэмлэг нь баруун хойд мужийн анхны алмаз олборлтын төслүүдийг хэрэгжүүлэх ажлын нэг хэсэг болон боловсрол соёл хөдөлмөр эрхлэлтийн яамд зөвлөх үүрэг хүлээсэн яамдын орон тооны бус зөвлөлөөс гаралтай ийм байгууллага байна. 2004 оноос хойш олон мянган хойд нутаг дэвсгэрийн иргэдэд сургалт болон эсвэл карьерийн зөвлөгөө өгөн ажиллах хүчний 5 гаруй хувийг ханган ажилласаар ирсэн гэж байгаа. За хойд нутаг дэвсгэрийн 5 гаруй хувь гэхээр маш их тоо сонсогдож байгаа. 100% 5 гэдэг утгаар нь сонсох юм бол бага мэт боловч тэр их 24 мянга илүү уул уурхайн ажлагчдын 5 илүү хувийг эднийхээр дамжин сургаж байна гэдэг бол том тоо. 2004 оноос хойш Канадын уугуул иргэдийн санхүүжилтийн захиргаа, за хөдөлмөр эрхлэлт нийгмийн хөгжлийн сангаараа дамжуулан уул уурхайн сургалтын нийгэмлэгт 31 сая $1 санхүүжилтийг олгосон байдгийн байна. За энэ сургалтын төвд нэг оюутанд жилдээ $85,000 зарцуулдаг. Төгсөгчд нь 2-3 ажлын байрны санал ирэх нь юу ч биш гинэ. Уурхай дээр нь дадлагжуулж сургадаг болохоор өндөр чадвартай дунд мэрэгчлэнүүд төгсөн гардаг. Уул уурхайн өсөн нэмэгдэх эрэлтэн дээр тулгуурлан бүтээгдэхүүнээ бэлтгэхдээ ар гэрийн судалгааг наривчлан авч суралцах хугацаанд нь хөтөж чиглүүлэгч багш нар оюутнуудад байнгын анхаарлыг хандуулан араас нь хөөцөлдөн сэтгэл зүйч маягаар зөвлөн тусалж ажлын байранд шилжсэн хойно хүртэл ер нь бол зуралдаад байх үүрэгтэй шахуун ийм байдаг нь манайханд бол үнэндээ бууж өгөхгүй сонин санагцсан. Харин манад бол юун эрэлтэд нийцсэн судалгаатай сургалт гэж байх вдэ. Ганцхан жишээл уул уурхай мэрэгчлэлтэй холбоод ярихад Dornod политехникийн коллежийг төгсөгчид 400 гаруй залуус өнөөдөр ямар ч хэрэггүй ашиггүй бүтээгдэхүүн болоод гудамжинд байна. Яг үнэндээ тэдний төлөө юун тэр хөтөж чиглүүлэгч хөөцөлдөд явах нь байдгүй. Төгсгсөн сургууль нь та нарыг ажлын байраар хангах асуудлыг бид хариуцахгүй гэд байгаа. Энэ олон хүмүүс нь яайдаа гэж байхад дахиад л бахан залуучуудын цаг цаавыг алдагдуулаад сургаад байдаг нь сургууль зөвхөн өөрийнхөө хэрэгцээг бодож газрын тосноос орж байгаа тэр их мөнгийг авахын тулд л юм байна дөө гэж хартахад хүргэж байна. Аймгийн засаг даргаар ахлуулсан ажлын хэсэг уул уурхайн компаниудаар ажиллахтааж тэр сая Канадад туршлага солилцох аялалд оролцохдооч тэр энэ тал дээр хөөцөлдөн өөрчлөлт шинжилэлт хийж арай бодиттой ажлын байртай сургалтын хөтөлбөрт анхаарлаа хандуулахар шийдсэн. За сүүлийн үед Канадын уул уурхайд ялангуяа хүнд машин механизм дээр эмэгтэйчүүд ихээр ажиллах болсон нь эдийн засгийн хувьд ихээхэн хэмнэлттэйг судалгаагаар тогтоож гинэ. Техникийн эвдрэл 6 дахин багассан, бүтээмж харьцангуй давуу байгаа гэд хүнд ажил гэхээсээ илүү энэ талаас нь эмэгтэйчүүд уурхаар төрж байгаа нь харьцангуй өндөр цалинтай ч бас холбоотой байж болох юм аа. Уурхайн сургалтын төвийн гол санхүүжүүлэгч нь алмаз, алт, цайрын уурхайнууд нь өөрсдөө юм байна. Мөн дээр нь уугуул иргэдийн зөвлөлөөс маш их дэмжлэгийг үзүүлдэг гэлээ. Өнөөдөр гадаа хас 20 градусын хүүтэн. Тэгээ ямар хүүтэн юм бэ гэсэн чи бид нар 1, 2, 3 дугаар сард бол хасах 50 градусын хүүтэн өдрүүд үргэлжлэх нь хэвээ үзэгдэл болдгоо гинэ. Тэгэхээр ч одоо ямар хүүтэн газар вэ гэдэг нь бол зүгээр 11 дугаар сарын 10-ны энэ өдрөөр л харагдаж байгаа шүү дээ. Өглөөний хөтөлбөр маань уул уурхайн сургалтын төв дээр үргэлжилсэн бол одоо бид нар автобусанд суугаад нөгөө авраг гэдэг уурхаар руу явах гэж байна.
За 30 жилийн турш энэ уурхай ашиглагдаад одоо бол нөхөн сэргээгдээгүй. За нөхөн сэргээгдээгүй байгаль орчинд хор хүнөөл үзүүлсэн газар ямар байдгийм бэ гэдгийг л харуулах гэдэг юм л да. За нэгэн цагт хот төвлөрлийг үүсгэн асар их ашиг орлогоо ажлын байрыг бий болгож байсан Giant Mine буюу авраг уурхай өнөөдөр Yellowknife хотынхан болон баруун хойд мужийнхныг айлгаж байна. За нөхөн сэргэлт хийлгүй орхисон энэ газрыг үзүүлэх хөтөлбөрийг оруулсан нь энд бас ээлтэй уул уурхай одоогийнх шиг байгаагүй юм аа. Аимшигтад дүр зурагтай үлдсэн авраг уурхайн үлдэц байдгиймаа гэдгийг харуулах зорилготой гэлээ. Алтны уурхай үзэн. Тэгээд тэр уурхай одоо хаагдсан байгаа хэдий ч тэнд бол одоо цэвэрлэгээний нөхөн сэргээлтийн юм хаалтын ажил явж байгаа. За мөн одоо уурхайн дурсгал өв үлдээх хойчуудаа одоо уурхайн талаар мэдээлэл үлдээх зорилгоор тэнд одоо гарсан тоног төхөөрөмж одоо зарим нэг хэрэглэж байгаа зүйлийг бид нар музей болгон ашиглах зорилгоор одоо хураагаад эхэлсэн байгаа. Тэгээд тэр хэсэг рүү очиж үзэн. Мөн буцах замдаа хог хаяглыг одоо бас хэрхэн зохицуулж бас дахин одоо ашиглах тэр боломжийг бүрдүүлдэг талаар манай хотын бас нэг туршлагыг товч үзнэ. Хотын даргатай уулзахад хэдийгээр одоо ашиглахдаа болсон ч гэлээ Yellowknife хотыг байгуулахад ихээхэн түүхэн үүргийг гүйцэтгэсэн авраг уурхай, кон уурхай гэд хоёр алтны уурхайнуудаа тунч их хүндэтгэлтэй хандаж одоо нэгэнтээ үүрэг өгж өгөхөө өнгөрсөн болохоор энэ их олон гаа талбайг хамарсан асар ихээр хордож хохирсон байгалыг нөхөн сэргээхийн тулд олон сая долларын хөрөнгийг харамгүйгээр зарж түүхэн талаас нь авч үлдэхийг зорж байгаа гэсэн тайлбарыг хэлж байлаа. 1938 онд анх алт илэрч 48 оноос идэвхтэй олборлолтыг хийж байгаад 2000 оноос ерөнхийдөө зогссон авраг уурхайн асар том өдөржин яваад дуусахгүй энэ хэсэгт ингэж их анхаарал тавиад байгаа гол учир нь гэвэл 237 тонн мишак буюу хүнсэл бидний энэ яваад байгаа газрын доор хадгалагдсан байгаа нь дэлхийг сөнөөчих хэмжээний хүчтэй хор. Яагаад ийм ихээр хуримтлагдсан? Яаж чадахгүй хадгалаад байгаа юм бэ гэхээр манайхан бол алт гэхээр усаар угаагаад гаргаж авах ерөнхий технологитой бол энд маш өндөр температурт шатаах аргыг олон жил хэрэглэсний гай гинэ. Нэгэнтээ үүссэн энэ их хор хохирлыг яах вэ гэд эрдэмтэд нь уйггүй ажиллан арга хэмжээнүүд авч байгаа юм байна л да. Эхний ээлжинд шатаах зугтай тоосгон байшинг нурааж хураасан гэлээ. Тэр их хор хоримтлагдсан байшинг нүсэр техникээр буулгадгүй. Тоосго нэг бүрийг нь ширхэгчлэн сугалж их л болгоомжтойгоор буулган та бидний энэ харж байгаа 360 ширхэг контейнерт битүүлэн хадгалж цаашид газрын гүнд булах арга хэмжээ авах юм гин. За хамгийн амар нөгөө 237 тонн хүнсэл нь одоо хаана байгаа? Яах гэж байгааг нь асуухад 30-аас 70 метрийн гүнд 14 ширхэг ангорт хадгалчихсан. Олон жилийн турш судлаад тэнд нь гүн хөлдөх аргыг сонгон. Эхний нэг өрөөг нь ийм нэг гүн рүү орсон хоолой энтрийг нь ашиглан туршаад эхэлчихсэн байна. Алтны асар том авраг уурхайн нөхөн сэргээлтийн энэ ажил өөрөө Yellowknife хотынд чамгүй их ажлын байрыг авчирч байна гэнэ л дээ. Холбооны засгийн газраас 950 сая $900 төсөл хэрэгжүүлэхээр болж хэдэн жилийн турш энэ их хор хөнөөл байгальгүй болсон газар шороогоо сэргээн түүхийн дурсгалт газар хэлбэрээр нь авч үлдэхийг зорж байна. Нутгийн уугуул үндэстний бас нэг том төлөөлөл марк гэд энэ үгэн баруун хойд мужийн уул уурхайн амьд түүх хөтөж олон бидэнтэй хамт уурхайгаар явахдаа их ч олон сонирхолтой түүхүүдийг ярьж өглөө. Дэлхийг сөнөх хэмжээний хүнсэл энтергээд аймаар юмнууд ярангууд бидний явж байгаа энэ агаар хөрс шороо эргэн тойрны энэ их нуур ус тэр чигээр мишак юм болов гэсэн чинь нөгөө ангорууд уурхаараа ордог амсар хаваарл бага зэргийн идэвхжилтэй бусад газраар нь огт байхгүй гэх юм. Тухайн үед уурхайн эзэн нь эмэгтэй хүн байхад хяналт шалгалтынхан усны дээжийг шинжилнэ гэхэд хоргожуулж цэвэршүүлсэн усаа өөрөө ууж үзүүлсэн гинэ. 1979 онд айхтар том үйлдвэрлэлийн осол гарсныгаа өнөөдөр хүртэл гашууд нь дурсдаг учир нь тухайн үед уурхайд ажил хаялт болж дээр доргоо бужигнан харуул хамгаалалт суларсан цагийг ашиглан нэг нөхөр уурхай руу нэвтрэн орж тесрэх бодисыг байрлуулан байх үед нь төмөр замаар автобус вагонцор шиг тэргэн суугаад ажилдаа очдог байсан 9 хүн зам дээгүр татсан утсан дээгүр нь гарснаас дэлбэрч нас барсан гашуун түүх Giant Mine-тай холбоотой байдаг юм байна. Авраг уурхайг авралгүй болгоод хайчихсан эзэн авгайг нутгийнхан хараадагч нөгөө талаас энэ олон сая $100 хөрөнгө оруулалтыг авчирч ажлын байр нэмэгдүүлэн байгаад талархаж байна гэлээ. За мууч байсан сайн ч байсан түүхээ авч үлдэх талаар Канадын баруун хойд нутгийнхан үнэхээр сайн ажилтдаг юм байна. Энэнд уугуул иргэдийн гар бие оролцож чухал байна. За марк гэдэг энэ уугуул иргэдийн төлөөлөл болцсон нэлээд нэр хүндтэй Yellowknife хотын төлөөлөл энэ өвгний хувьд за энэ Giant Mine авраг уурхайд ашиглагдаж байсан анх нэгдсэн цагаас нь хойш өнөө хэрн ашиглаад өнөөдрийн байдлаар хаагдсан тэр хүнд нүсэр
төгсөр техникүүдийг цуглуулад уурхай ийм үзэсгэлэнгийн паркийг нээж байгаа юм байна. Одоо энэ цуглуулсан өвлийн уйлралд бол нэг санаа харагдахгүй байгаад байж болно. Тухайн үед алтны уурхайд ямар техникүүд ашиглаж байсан бутлуур за тэгээд ажилдаа явдаг автобус гэж нэрлэдэг байгаа. За могон замаар уурхан гүнлөө ордог тэрийг тухайн үеийн хүнд машин механизм за хилэлдэг пүүж ингээс эхлээд бүх зүйлүүдийг яг энэ хэсгийн талбай дээр цуглуулад хүмүүс ирэхэд сонирхолтой үзүүлдэг тэр түүхийн хотхныг энд бий болгоно гэж цуглуулсан нь маш их сайхан талархалтай санагдсан. Канада улсын баруун хойд мож буюу түүний төв Yellowknife хотод яваад байгаа. Тэгээд хүмүүсийг анзаарсан бол ингэр дээр ийм одоо юу гэж нэрлэдэг юм да монголоор бол манай орчуулагч нар шууд орчуулж мэдэхгүй байгаа. Ийм цэцгийг ингэртэй зүгөө яваад байгаа. За Ялтын баяраар Оросод бол ерөөсөө Георгийн тууз гээд тууза зүүдэг шиг бүгдээрээ нэг ийм цэцэг зүгээ яваад байгаа талаар бид нар хотын дарга марк хийгээс тодруулж асуусан байгаа. Энэ нь болохоор 11-р сарын 11 буюу энэ бэм гарагт бас яг энэ Yellowknife хотод холбоотны дайнд амь үргэтсэн Канада иргэд бол маш их олон байдаг юм байна. Тэр дундаа баруун хойд мужийнхан энэ иргэдийнхаа дурсгалыг хүнддэгдэг. За жил болгон энэ түүхийг мартуулахгүй тулд ерөнхийдөө 10 гаруй хоногт хагас сарын турш энэ цэцгийг зүүж явдаг гинэ. За уул нь ажиллах эсвэл амралтын өдөрч гэлээ амь үргэдэгчдийнхээ дурсгалын өдрийг ертөнцийн мухар уулуурхан мужийн төв хотод хэрхэн яаж тэмдэглэдгийг сонирхохоор гарлаа. Бидний очихоос явх хүртэл Poppy намуу цэцэг гээд энэ улаан цэцгийг ингэртэ зүүсэн хүмүүс энд тэндгүй явах нь Оросод Ялтын баяраараа Георгийнхаа туузыг зүүгээд явдагтай ижил санагдсан. Хотын даргаас тодруулахад улаан цэцэг болвол манай Канада ер нь дэлхийн 1-р дайны төгсгөл болсныг одоо санан дурсахад зориулсан ийм тэмдэг байгаа. Тэгээд энэ 1-р дайнд бол Канадын цэргүүд бас ихээр оролцсон. Ерөнхийдөө энэ дайны талаар дурсах тэгээд тэнд оролцсон цэргүүдээ дурсахад зориулсан. Тэгээд одоо энэ дурсгалын өдөр маань энэ хагасаа өдөр тохиож байгаа. Тэгээд жил болгон бид нар энэ дурсгалын өдрөөрөө Канадын ийм цэргийн легион гэдэг байгууллага байдаг. Эднийхээс 10 сар 11 сард энэ цэцгийг маш олноор хийж одоо улс даяараа ингэж тарааж борлуулдаг. Цэргийнхэн энгийнхэн хүүхдүүд хотын төв гудамжаараа тойрон алхаж хотын захиргааны өмнөх талбай дээрээ ирэн дайнд амь үргэдэгчдийн дурсгалын хөшөөнд цэцэг өргөн нэг иймэрхүү юм болдгийм байна. Дэлхийн 1-р дайнд баруун хойд мужаас тухайн цагт Английн колонисон бүсийнхэн тулалдан олноор амь үргэцсэн дурсгалыг жил бүрийн 11-р сарын 11-ний өдөр ийхүү эргэн дурсдгийм байна. Мэр төслийн иргэдийн солилцооны хөтөлбөрт хамрагдаж байгаа бидний уулзж байгаа дараагийн энэ ирсэн газар бол Dornod корпорац гэдэг ерөнхийлөгч Паул Грюнер за тэгээд санхүүгийн хэлтсийн дарга нөгөө 7 том хэлтсийн дарга нар ингээд бүгдээрээ цуглдсан энэ корпорацийн талаар монголчуудад танилцуулахаар ирсэн байлаа. За уулзалтын гол зорилго нь бол орон нутгийн уугуул байгууллагатай байгалийн баялагын салбартаа хийх тохиролцоо, тус салбарын хөгжлөөс үүдэлтэй бизнесийн болон эдийн засгийн боломж бололцооны талаар ярилцахаар цугласан байна. За Dornod гэдэг корпорац нь Yellowknife First Nation буюу уугуул иргэдэд зориулсан ажлын байраг хөрөнгөчнийг бий болгох ийм зорилготой нутгийн иргэдийг дэмжих зорилготой л гэдээ ойлгоно. Гол хөрөнгө оруулалт иргэдэд оруулах хөрөнгө оруулалт за 1988 онд 15 мянган $1000 татаастайгаар үйл ажиллагаа эхлүүлжсэн бол өнөөдөр 15 компани за 1000 гаруй ажилтнтай ийм өргөжсөн байна. За жилийн нийт орлого нь $50 сая. Тэгээд Davik Diamond Mine гэдэг нөгөө алмазны том үйлдвэрлэл уурхай байна. Devers Lake Mine гэдэг байгалийн баялагын үйлдвэрлэлийн салбарт үйл ажиллагаа явуулдаг Dornod групп харьяалагддаг нийтдээ 15 компани байна. Хайгуул барилга, тээвэр, логистик, шинжилгээ, хүний нөөц, сургалт, менежмент, нөхөн сэргээл чиглэлээр үйлчилгээ үзүүлдэг гинэ. Тэгээд яг эрүүл мэндийн үйлчилгээ үзүүлдэг гэдэг дээр тодруулж асуусан чинь айгүй тийм одоо хүний гэсэн газар гэдэг нь л эндээс харагдаад байгаа.
Ямар нэгэн үйлдвэрлэлийн жижиг хэмжээний осол эсвэл нэг өвдсөн зовсон байлаа гэхэд эмнэлгийн бараа хартал нь зам зуурын үйлчилгээ үзүүлдэг. За тэр одоо эмнэлгийн тоноглогдсон машин энтер нь бол үнэхээр гайхамшигтай юм байлээ. Tetonja корпорацийг Yellowknife First Nation буюу уугуул иргэд 100% эзэмшдэг юм байна. За шудраг хувьцаа эзэмшигч, хариуцлагатай хувьцаа эзэмшигч, чадвартай байх, соёлыг түгээх, уугуул иргэдийн соёлыг хүндэтгэх, чадварлаг үр ашигтай бизнесийг эрхлэх гэдэг том морой дэвшүүлсэн. Ерөнхийдөө ашигтай ажиллаад эхэлсэн хамгийн том уугуул иргэдийг дэмжсэн корпорац гэдээ ойлгочихж болно. Энэ ерөнхий захирал нь их мундаг хүн байна. Паул Грунер гэдэг газрын тосхи барилга харилцаа холбоо үйлдвэрлэл гэх зэрэг хэд хэдэн салбарт 15 жилийн гаруй удирдах албан тушаалыг эрхэлсэн. Ямар нэгэн зүйлийг маш хариуцлагатай хийдэг ийм байдалтай харагдаад байгаа юм да. За тэгээд бид эндээсээ гараад Tetonja корпорацийн 15 чиглэлийн үйл ажиллагаа явуулдгийн тээвэрлэлтийг хэрхэн яаж явуулдаг юм бэ гэдгийг сонирхоор онгоцны буудлын дээр ирж байгаа. Энд нөгөө дээр хэлсэн нийт тээврийн 50% нь усан замаар, мөсөн замаар онгоцоор явагддаг. Ер нь бол автомашины тээвэр гэдэг нь маш бага. Уул бартаа ихтэй, ус ихтэй, уурхайн тэрэг кемп рүү хүрэхийн тулд онгоцны тээвэрлэлтийг маш их ашигладаг. За хүнд тээврүүдээ газраар явуулна, уурхайн хүрх замд явуулна. За нуунуудад бол газрын тээвэр гэж баг байхгүй. Мөсөн замын тээвэр. За тэгээд зундаа нэг дөнгөж онгонгууд л 14 хоногийн турш усан замын усан онгоцны гол бүтээгдэхүүнээрээ тээвэрлээд гаргадаг гэдэг. Уул уурхайн уул нь маш их өндөр өртөгтэй ерөнхийдөө ашиг олоход хэцүү юм шиг харагдаж байгаа боловч үнэхээр их ашигтай ажилладаг. Ийм алмазны бусад алт. За тэгээд цайр майр гэдэг ийм уурхаанууд байна. За энэ Tetonja корпорацийн тээвэрлэлтийг хариуцдаг, маш хариуцлагатай тээвэрлэлтийг хийдэг. За энд газраар онгоцоор ингээд бүх бараа бүтээгдэхүүнүүдийг за Давик уурхай, Икати уурхай, за Гачакуэ уурхай руу ингээд хуваарлаад хүлээж аваад хүргэх ажлыг эрхэлдэг. Яг онгоцыг нь бол хариуцдаггүй, зуучлалын ажлыг нь хариуцдаг гэд. За өөрөө эрхэлдэг компанийнхаа нэг үйл ажиллагаатай энхүү танилцуулсан юм аа. Энэ уул уурхайд түшгэлсэн эдийн засгт ийм л ус нутаг шүү дээ. Аяж жүжлийг бол яг одоо жоохон нэмж бас хөгжүүлэх зорилт тавьж байгаа. Тэгээ манай орон нутгуудад ч гэсэн адилхан нэг хүнд ногд дотоодын нутагтгүүнгээд эдийн засгийн үзүүлэлтийг хэмждэг гол үзүүлэлтээр өмнөгөө Орхон аймаг нэгдүгээрт Эрдэнэтийн одоо зэсмэлүүдийн үйлдвэртэй, хоёрдугаарт өмнөгөө явдаг оюутлага компани. Тэгээ гуравдугаарт нь газрын усны үйл ажиллагаа явуулдаг манад Оронтой аймаг ордог байхгүй Монгол Улсын 21 аймаг. Тэгэхээр уул уурхайгаас бид нэр одоо хамааралтай уул уурхай дээр түшилж явж гинэ гэдэг бол тодорхойлтой. Тийм учраас энэ уул уурхай дээр түшилж байгаа энэ бүс нутгаас дурчих судална гэдэг хамгийн чухал байлаа гэж бодож байна. Тэгэхээр одоо бид нар энэ хариуцлагатай уул уурхайгаа хөгжүүлэх үү эсвэл болох уу гэдэг энэ зүйлээ бид нар маш тодорхой болгох хэрэгтэй. Түрүү дэлгэр төлөвшсөн мөнх хөргөл төлөвлөгч бас хэлсэн. Тэгэхээр яг энэ дээр олон нийтийн зүгээс зөв ойлголттой, олон нийтэд тэр нь үр шимээ өгдөг. Тэгээд дээр нь төрийн байгууллагууд нь дэмждэг. Нэгдсэн нэг бодлоготой ийм байж ижил ер нь энэ асуудал маань үр өгөж өгнө. Тэгэхгүй бүгд өөр бодолтой эсвэл мэдээллийн зөрүүтэй эсвэл тодорхой биш шудраг бус ийм байх юм бол энэ уул уурхай хөгжүүлнэ гэдэг их хүнд байхгүй. Уугуул тэнд амьдарч байгаа иргэдийнхээ мөн энэ бүс нутагт үйл ажиллагаа явуулах гэж ирж байгаа аж ахуй нэгж байгууллагынхаа бас энэ төр засгийнхаа энэ гурван зүйлийн тэнцвэртэй байдлыг л хангаж ажиллаж байгаа нь маш их онцломоор таа. Яг энэ одоо удаагийн энэ ажлаас миний хамгийн одоо илүү тод олж харсан зүйл маань бол маш сайн төлөвлөлтийг хийдэг юм байна гэж зүйлийг харж авлаа. Нэгдүгээрт төлөвлөлт үнэхээр бүр хаан очсон бүх зүйл яг одоо үнэхээр сайн төлөвлөгдөж чинь. Нэгдүгээрт төлөвлөлт зөв төлөвлөсөн учраас төлөвлөлт маань зөв байгаа учраас дараагийн ажлууд маань амжилттай сайн хийгдэж байна. Хоёрдугаар маш чухал зүйл бол хариуцлага. Бид нар уулзалт хийж байгаа хүрдээ асууж байсан тийм ээ. Энэ ингээд ийм одоо хариуцлага алдах ч юм уу тий эсвэл одоо шаардлага хангахгүй ажиллах гэдэг юм уу тийм зүйл тийм байдал одоо гардггүй гэж байнга асууж байсан. Гэтэл ерөөсөө огт тийм зүйл болдгүй бүхэн одоо хийж байгаа бүхэл зүйлдээ ажилдаа маш хариуцлагатай ханддаг тийм одоо алдаа тутал гарах зүйл байдаггүй гэж хариулаад байгаа. За миний хувьд болохоор юу гэж бодлоо ер нь бол хамгийн ихний ээлжинд бид нэр зорилго аюул тодорхой байх хэрэгтэй байна гэж нэг. Ер нь бид нэр юунд хүрэх гээд байгаа юм бэ гэж тий. Тэгээ энэ зорилго аюул тодорхой байхаар хийх ажлын одоо бодлого аюул сайн тодорхойлогдож байна. Тэр бодлогоо өштэй эднэрийн миний ажилласнаар бол аюул урт хугацаанд аюул тийм тогтвортой байхаар аюул тийм тодорхой бодлого барьж ажиллаж байна. Ийм учраас нөгөө нэг юу хийгдэж байна.
бизнесүүдч тэр оролцогч болгон ажлаа төлөвлөх, хөрөнгө оруулалтаа зөв тооцож оруулах, мөн гарчуулах эрсдлээ урьдчилан тооцоолох ийм боломжууд бол бас бүрдэж байна. Дээр нь хамгийн ололттой нь болохоор дахин сайжруулалтыг өгөх хийж байна. Хамгийн гол материалын зүйл иргэд бол ерөнхийдөө материалын зүйлээр тогтдог шүү дээ. Бид нар бол уул уурхай компани ердөө төрийн байгууллагатайгаа яг хамтарч ажиллачаад яг иргэдтэйгээ нөлөөллийн гэрээг хийх болохоор нөгөө хувь иргэдийн сэтгэл ханамж багтаа Монголд. Энд бол яг шууд материалгаар тухайн иргэдийн материалын зүйлийг шийдээд өгчхөөр иргэд уул уурхайг дэмжиж байгаа. Цаашд илүү дахиад уул уурхай хөгжүүлээ. Энд дэр бүгд санаа нэгдсэн байгаа байхгүй. Монголчууд болохоор яг иргэд өөрсдөө тэр иргэдийг материалын хангамж хийх болохоор иргэд уул уурхайгаа одоо энэ бол болохгүй, энэ тэхгүй гэж бүгд эсвүүцээд байгаа. Одоо зарчмал энэ дээр л байгаа гэх ихний үрдэл харагдлаа. Тэгээд нөгөө нутгийн иргэдийн холбоон дээр одоо жишээл уул уурхай саналаа ингээд нөгөө иргэдийн холбоогоор дэмжүүлдэг шүү дээ. Ингээд бол ард иргэд нь 95%-аар дэмждэг гэсэн. Нөгөө урдлын нэлээдийн сургалтын дээр тэгжсэн байхгүй. Тэгэхээр би одоо бодлоо одоо энэ нөгөө нутгийн иргэдийг одоохонд ажлын байраар маш сайн хангаж эвнээс одоо амьдрал нь дээшлэн гэдэг ойлголтыг тэдэнд төрүүлж яг тэрийг хэрэгжүүлж байгаа учраас ард иргэдэнд тэдний саналыг 95% хүртэл хэмжээнд 100-аас 95% хэмжээнд дэмжиж байна. Тийм учраас яг зүгээр бидэнд бол яг хэрэгцээ хүрээнд нь байгаа боловч яг нөгөө төрөвч хэлдэг шиг хэрэгжүүлэлтэн дээр бол бас анхаарах хэрэгтэй. Одоо тухайн компанийг одоо орон нутгаас боловсруучнаар хангах тал дээр маш их ажил өгч анхаарах зүйтэй юм аа гэсэн нэгдүгээр бодлоо юм байна. Уугуул иргэд нь нийлээд тэр нөгөө гаднаас сайн өндөр мэргэжлийн хүмүүс авчираад нөгөө корпорац байгуулж ажиллаж штэ. Тэр бас их маш их давуу талтай юм байна. Нэгдэж ядаж байна. За тэгээд мөн нутгийн иргэдийг бас маш сайн судалж ажилтан бэлтгэхт нь сургалтыг бас улсаас өөртөө бас дааж байна. Улсаас сургалтын төлбөрийг дагаад ингээд сургаж бэлтгэж тийм уурхай болон компанидаа ажиллах тийм боловсон хүчнээ бас маш сайн бэлтгэж авч ажиллаж байгаанаас хаяад явсан нөгөө нэг авраг уурхайс штэ тэрний нөгөө нөхөн сэргээлт төр хүнслийг багасгах дэлхийн нийт болон хүнд хоргүй нөлөөгөөр хадгалах байсан баха да тий. Тэрэнд бас улсаас нь бас мөнгө зарцуулж ингэж ажиллаж байгаа нь бас их гайхамшигтай л байсан. Их олж харж олзуурхаж жоохон ч гэсэн тэрлүүд тэмүүлээ гэсэн зүйл маань энэ эрхцээ орчин доктортой байгаа байдал харагдлаа. Богино хугацааны судалгаанд суйрлахгүй маш удаан урт хугацааны турш судлагдаж үүнийхээ үр дүнд буюу магадлалын үр дүнд одоо үр өгөөж өгдөг учраас эндхийн давуу талыг бол би эрх зүйн орчны доктортой байдал гэж харсан. Юу аяллаа хүрээнд олж авсан хамгийн одоо их бахархсан зүйл бол юу байлаа хүмүүсийн итгэлцэл маш сайтай. Тэрэн дээрээсээ хүлээх хариуцлага нь маш тодорхой. Маш хариуцлагатай ийм хүмүүс байна гэж би Канадуудыг дүгнэлээ. Дээрээс нь хууль эрх зүйн орчин маш доктортой учраас тухайн одоо хийх гэж байгаа ажлын маань зорилго маш тодорхой, төлөвлөлт тодорхой. Тийм ээ манайхан бүгд яг тэрийг олж харсан байна. Төлөвлөлт тодорхой, тухайн хүний одоо тэр ажил үргээ хийгээд явхад итгэл дүүрэн ийм байдал маш гэж ойлгож байна. Эхлээд бол ерөөсөө би өөрөө хэвлэл мэдээллийн хүн болохоор мэдээлэл ил тод нээлттэй ямар ч мэдээллийг хаанаас ч авах боломжтой. Төрийн байгууллагаас ч тэр хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээс ч тэр интернет сайтаас ч тэр энэ байдал нь ерөөсөө энэ урагштай ажилд хамгийн их нөлөөлдөг юм уу гэж ойлгосон. Оройн нэрээд интернетэд ороод яг тэр компаниг ингээд хайгаал олонгууд чинь маш их мэдээллүүд байж байгаа байхгүй юу? Тэр нь айгүй сайхан санагдаад. Манайд бол одоо жишээлбэл гадаадын хөрөнгө оруулалттай уул уурхай компани гэдэг ингээд хайгаад оронгууд ер нь одоо 12 жил болсон газрын тосныхоо тухай, доронтынхоо тухай мэдээллийг бид нэр олж авч чаддаггүй байхгүй юу? Бүх юм нээлттэй л тод байх нь ямар ч хардлага сэрдлэг одоо нөгөө тэмцэл хэрүүл гаргадаггүй тэр жишгийг л харлаа. Түрүүн сүмээ хэлжсэн тий? Санаа нэг.
За бидний шарх утга буюу Yellowknife-аас явах сүүлийн өдрийн арга хэмжээ гео шинжлэх ухааны үзэсгэлэн. Энд хамгийн том уулзалт гэрээ хэлцлүүд явагддаг юм байна. Баруун хойд мужид байх хугацаанд уулзсан, ярилцсан, үзсэн харсан олон том хөрөнгө оруулагч гэрээд компаниудын төлөөлөл бүгдээр ирсэн байлаа. Тэд өөрсдийнхөө байгууллагын танилцуулга өрсөлдөх боломжтой ажлын саналуудаа дэлгэрэнгүй энд үзүүлнэ. Яг энэ мэтчлэнгээр иргэдэд нээлттэйгээр манай энэ ил далд байгаа уул уурхай газрын тосныхон нээлттэй хаалганы өдөрлөг ч юм уу зохион байгуулад тайлангаа тавиад эргэжил хийгдэх хөрөнгө оруулалт ажиллах хүчин гэрээд ажлуудынхаа саналыг ил тод нээлттэй шудраг болгочих юм бол хардалт сэрдэлтгүй болоод ажил урагштай байдгийн жишээг энд үзүүлдэг юм байна. Гео шинжлэх ухааны үзэсгэлэнгээр бидний туршлага судлах аялал өндөрлөж нутаг буцлаа. Канада улсын засгийн газрын тэтгэлэгтэй институтийн аргаар эрдэс баялагын менежментийг сайжруулах нь энэ том нэн хэрэгтэй төсөлд Dornod-ийг сонгон хамруулж байгаа Merit төслийнхэндөө баярлалаа.